Арамын төр үзэгчтэй цаг хөтөлбөрийн дотоод мэдээ эхлэх гэж байна. Үзэгч та бүхэнд 21 цагийн мэдээ танилцуулъя. Дүнжин гаравт орчимд болсон дэлбэрэлтийн улмаас амиа алдсан хүний тоо 7 болжээ. За хэргийн газрын үзлэх шалгалт өнөөдрийг хүртэл үргэлжилж ирэх сарын дундаас эхний дүгнэлтийн албаныхан гарах гэж байна. Гал дүрцэн орон сууцыг хамгаалтанд авч шинжээчд ажиллаж байгааг манай сэтгүүлч дорчот газар дээрээс нь сурвалжлалаа. Яга харуул хамгаалт авсан байхээр нөгөө мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа учраас одоо бол хамгаалт авсан байдалтай байгаа юм байна. За яг одоо энэ хохирлын дүгнэлт болон бусад холбоодох дүгнэлтүүл 3-р сарын дундуур гэхэд гарна гэж юм. За бид бол сая яг энэ дотор нь ороод одоо яг ийм газын дэлбэрэлт гэдэг ямар хор уншигтэй энэ байрыг ямар хуу болгосон бэ гэдэг зураг авъя гэж одоо олонх газрууд нөхцөлд гаргасан боловч мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа болохоор та зураг юм ахвал боломжгүй гэдэг ийм тайлбарыг л өгч байна. Тэгээ цагдаа бол баян ийм хамгаалттай байдаг. Зарим иргэд одоо эндээс үл ий тогшлоо авч одоо нэг өөр байр руу амьдарч байгаа очиж нүүж байгаа учраас зарим зүйлээгээ авж байна. За ингээм мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа учраас бол өөр ямар нэгэн тайлбар мэдээлэл өгөх бас боломжгүй гэсэн ийм тайлбарыг өгч байна. Өнөө шөнөс эхлээд нийт нутгаар цаг агаарын онц аюултай үзэгдэл болох гэж байна. За маш хүчтэй цасан шуурга Монгол орны газар нутгийг дайр өнгөрөх нь. Энэ үеэр зарим газраар нэмэх 14 градус хүрэх бол за маргааш нь шууд хасах 30 градус давж хүтрэх үзэгдэл болох юм байна. Цаг агаарын энэ сонин үзэгдэл температурын гинтийн өөрчлөлтийн улмаас шар усны үер болон бусад өөр эрсдэл үүсч болзошгүй учраас сонор сэрэмжтэй байхыг цагуурийн байгууллагаас анхаарууллаа. 15-аас 16-нд шилжих шүн буюу мөн одоо 16-ны өдөр Ховд аймгийн нутгаар дулааны гаралтай би фион салхины нөлөөгөөр цаг агаарын гамшигт үзэгдэл ажиллагдах нь энэ үеэр одоо салхины хурд 28 м/сек. За зарим үед бол 34 м-ийг давж ширүүлж одоо хүчтэй салхилж одоо байгаль цаг агаарын гамшигт үзэгдэл ажиллагдахаар байна. За одоо сэмжлүүлэх мэдээний хувьд юм бол өнөө шөнө Баяулгийн Ховд, Гоолтой, Боёнгор аймгийн нутгаар салхины хурд 18-аас 20 м, зарим үед одоо 24 м хүртэл ширүүлсэн. За цасан шуурга Баяулгийн Уус, Завхан, за Арангай, Хойтал, Хөвсгөлийн өмнө талын сумдуудаар цас орж, цасан шуурга шуурж, цаг агаарын одоо аюулт үзэгдлийн хэмжээнд хүрхэнэн. Харин 17-ныхоо өдөр Төв гой зүүн аймгуудын нутгаар цас орно. За 18-ныхоо өдөр зүүн аймгуудын ихэнх нутаг, за говийн нутгийн зүүн талын сумдууд болох Дорн говийн зүүн талын сумдуудаар одоо нилээдгүй одоо цас орж мөн хүчтэй одоо цасан шуурга шуурхаар байна. За энэ үеэр одоо зам даваанд халтрага уулгаа үүснэ. За үзэгдэх орчин хязгаарлагдмал болно. За агаарын температурын хувьд ялангуяа 15-ны өдөр те өнөөдөр 16-нда Төв гой зүүн аймгуудын ихэнх нутгаар агаарын температур өдөртөө 1 градус руу орно. Ингээд гоён бүс нутаг болон хангаа нурууны өвөр бэлллийн одоо сумдуудаар өдөртөө 9-аас 14 градус нэмэх градус руу орно. За бусад сумдуудаар бол 1.5 ороо буюу 2-аас 7 градус орчим ийм хүүтэнтэй. Ингээд температур одоо өмнөх хоногудаас эрс одоо хүүтний эрс суларч байна. За энэ байдал бол ингээд удаан хадгалагдахгүй 17-наас эхлээд ихэнх удаараа агаарын температур хүүтэрнэ. За ингээд хүүтэн байдаг газруудаар бол 40-45 градус хүрнэ. Өдөртөө 28-аас 33 градус байх бол за томоохон голуудынхаа өндөр шөндө 35-аас 40 градус, өдөртөө 20-25 градус байна. За нөгөө нэг өмнөх өдрүүд буюу 15-16-нда 1 градус руу ороод исэн сундууд маань шөндөө шууд хасах юу шөндөө одоо хасах 15-аас 20 градус байх бол өдөртөө шууд хасах градус руу ороод нэг 6-аас 11 градусын хүүтэнтэй болохоор байна. За ингээд одоо температур дулаарч байгаатай холбоотойгоор одоо хөдөө орон нутгуудаар бараг нийт нутгийн 90 орчим хувийн одоо цасан бүрхүүлтэй болсон. Тэгэхээр температур 1 градус руу орно гэдэг маань одоо тий шар ус уурсан. За энийхээ хэмжээгээр дараа одоо хүүтрээ тэхлэнгүүт нөгөө нэг хайсан цас маань одоо хөлдөж эхэлнэ. Энэ дээр одоо зам даваанд одоо мөсдөлт үүснэ. Тэгэхээр одоо хол замд гарч байгаа иргэд байх юм бол ялангуяа одоо энэ муудалт маань амралтын өдрүүд таарч байгаа учраас болж өвөл одоо хол замд бити гараарэ одоо анхаарал болгоомжтой байгаараа малчит маань одоо цас орж цасан шуурга шуурж хүчтэй салхи салхилаж агаарын температур өмнөх өдрөөс эрс хүүтрэх учраас одоо малаа одоо хол бэлтэрлүүлэхгүй байх те баг насны хүүхэд одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд өндөр нас
хүмүүстэй хүмүүсээ одоо гэртэн ганцаарнгийн орохгүй байх, хол зам гарахгүй байхыг одоо цагурын байгууллагаас зөвлөж байна. Баяулгийн аймгийн Дилүн суманд байгалийн аюулт үзэгдэл болж цасан нуран үсчээ. Аюулт үзэгдлийн улмаас нэг хүн нуранганд дарагдаж одоогоор 90 хайх ажиллагаа үргэлжилжсээр байна. Осол осон газар нь бартаа саад ихтэй үүрэг гүйцэтгэхэд хүндхэн байгаа учраас ажиллагаа удаашрж байгааг орон нутгийн онцгой байдлын аврагчид ярьж байна. За уг осол Баяулгийн аймгийн Дилүн сумын нутагт шинийн 3-ны өдөр буюу 2024 оны 2-р сарын 12-ны өдөр болсон байна. 2-р сарын 12-ны өдрийн 20 цаг 30 минутын үед одоо ийм осол олоо гэдэг дуудлага мэдээлэл Баяулгийн аймгийн онцгой байдлын газарт ирсэн гэдэг ийм мэдээллийг өгч байна. За осол болох үеэр бол хоёр иргэн байсан. За энэ хоёр иргэн бол Дилүн сум энэ уулын өндөрлөг бүс газар үхэртэй бол оторт явж байсан гэдэг мэдээлэл байна. За ингээд нуран гүйсэж нэг иргэн бол одоо яг нуранганаас амьд гарч чадсан. За ингээд бараг 10 гаруй километр явж утсаар холбогдож шүлжээтэй газраас мэдээлэл өгсөн байна. За одоогоор ослын газартаа бол аймгийн онцгой байдал болон цагдаагийн байгууллага за мөн орон нутгийн иргэд нийлсэн 39 хүн ирлийн ажиллагааг зохион байгуулж байна. За нэг иргэнийг бол хараахан олоогүй байна гэдэг мэдээллийг бол бидэнд өгсөн. За энэ осол болсон газар нь бол маш их цас их орсон. За мөн одоо шүлжээ байхгүй учраас холбоо мэдээлэл авах нэлээд хүндрэлтэй байна гэдэг ийм мэдээллийг орон нутгийн онцгой байдлын байгууллагаас бидэнд өгөөд байна. Цаг хөлбөр хөдөлмөрч эмэгтэйчүүдийн төлөөллөөр обоо наадаг бадам цэцэг бүсгүйг онцлон сурвалжилж байсан. Хүн шантрахгүй үздэгэл юунд хүрч болдгийг түүний туулсан замнал харуулдга. Орцны жижүүр барилгачин, тогооч, обоочин хийж явсаар тэрээр одоо 100 метр квадрат 3 өрөө байрандаа захиалга өгчөд суужина. Хөдөлмөрийнхөө үр шимийг хүртэж яваа түнтэй манас сэтгүүлч бадамлын ухаа дахин уулзлаа. Өглөө барилгачин өдөр тогооч орой орцны жижүүр хийсээр орох оронтой болсон гэсэн нэг эмэгтэй тухай сурвалжлагыг үзэж та бүхэн одоо нэг 2-3 сарын өмнө та бүхэнд хүргэж байсан. За түүний батан цэцэг гэдэг. За ер нь бол сүүлийн үед одоо та обоны захиалгад бол маш их дарагдж байгаа, ажиглагдаад байгаа шүү дээ, тийм ээ. Захиалга хэрэг орж ирж байна. Амар орчлож байна шүү дээ. Одоо бараг 3 сар гартал захиалга ороод ирцэн байгаа шүү дээ. Амгандаа завсарт 1-2 хоног амрах цай үлдээгээл тэгтэл зарим хүмүүс гой харна, үнэхээр чадахгүй хийчлээ юм чинь. Бие нэрээ олон уудаг бол 10 тишээ гаргачмаар л энэ нэрээ. Маш олон хүмүүс сандж байгаа, маш олон чатж ирж байгаа, бүгдийн баг авч таамжгүй. Ер нь ингээд таны төлөвлөгөөний дэвтэр өрнгөд дүүрсэн үү? Дүүрээд юу? Би ч одоо яг нодлонгоос эхлээд жил яг тасралтгүй апор наасан байна. Тэгэхэд 3 дэвтэр дуусгаж байна. 3 дэвтэрийн 120 уцтай, 60 уцтай гэх тээ. Би өдөр айлуудаа бичээд ингээд явдаг байхгүй юу? Тэгээд хаягийн дагуу бичээд тэгэхгүй бол уцсан дээр тэмдэглэх юм бол би өнөөдөр хайгаа толохгүй шүү дээ. Одоо танд одоо хичнээн айл яа байна хатд вэ? Би тэмдэглэсэн. 3 сарын 2-ын үртэл цахиалга авсан байна. Тэгээ өнөөдөр хэдэн өглөө те 15 шүү дээ. Юу нэг ажлын цагчаа хэдэн цагт эхэлж? Өглөө 6:30 гэж гараал орой заримдаа 2:30-4 заримдаа эрттэй 9:10-аар боч шүү дээ. Ер нь одоо яагаад яг монголчууд ингээд байрны засуур тэгээд нэг хана эмүүлстэй добоёго нахад зөвхөн одоо энэ бадам цэцэг гэдэг хүний дуудий энэ хүн хүнээр л одоо обоёго наалахыг гэж бодоод байдаг болчихв. Яг оо итгэлтэй, найдвартай тэгээд тууштай, нямбай тийм байсандал захиалга өгж байгаа гэж боддог. Ер нь айлууд гэдэг нь шүү дээ. Ингээд амар гой гой айлуудын хүмүүс чинь орж ирээл бүх юм хайчаагаар явчихдаг шүү дээ. Тэгээ орой эртэн гэрний яг л тийм унтах. Яг унтаал орондоо ороход бэлэн болгоогаар явчихдаг шүү дээ. Тэндээсээ та давхар үйлчлэгийн хөлс авдаг юм одоо гэр цэвэрлэн тэгээд оруулж ирсэн энэ обой мобой тий наасан барьсан асгад тусан бүгдийн цэвэрлэх гэжтэй. Тэгээ одоо тэгэл энэ болооны чинь бүгдийн цэвэрлэл арчаал хогийн хаяал тий тэгээ гарч байгаа шүү дээ. Бүх гэрийн тоос шороогийн бараг цэцгийн услаг бол цэцгийн услаг бараг тэгж гарч байгаа шүү дээ. Айл олгондоо тэгээд ер нь одоо цэвэрлэгээний үйлс чинь л доотлон 2 өрөө байр чинь 100-250 мянга болсон мөлий. Гэтэ би тэрийг авдгаа тий. Хайлаа таны ажлын явцтай танилцъя тэхөө. Одоо энэ чинь 7 өрөө гэсэн тий. Чинь 7 өрөө шүү дээ. Аа одоо болохоор обоого хуулцсан байгаа. Тэгээ ханны нөхөснүүдийг хийцсэн байгаа. Таасны нөхөсөө игээ таасны эмүүсээ хийцсэн байгаа. Тэгэжтэй. Одоо энэ обоо хуулгаар цааталтан заавал хан дээр ийм нөхөс гарч идэх байхгүй юу?
Энийг сая цагаан замаас хөтцсөн байгаа энэ хатаагүй. Тэгээд энэ болгоны бүгдийн цагаан замаас хөтэй зүлгүүртэй тэгээд обоог надаг байхгүй. Тэгжээч айлын хаан гой цэвэрх харна. А зөвхөн энэ юун дээр нь би обоо наачих юм бол тэр айлын хаан хичнээн сайхан харагдахгүй штэ. Одоо захиалга бол тасрахгүй байгаа гэдгийг л сонсаал та нэг одоо ер нь ажил нь ер нь яаж өрнж байгаа өргөжж байгаа талаар л бас хүмүүс мэдээлэл сонирм байгаа зүтэй. Өчигтөр нь яг ийм ажил хийжээд маргааш нь ингээд ямар ч ядраагүй шинжтэй байхарч бас тий. Тэгээд нэг хүний юм хийж сурсан ажил чинь гарт орно гэдэг чинь бас гоё аахгүй тий. Ингээд бүх химиг за дистарлын ажил ер нь хурдан амархан байгаадаа биш. Яаж ингээд хурдан хийж гаргаж байгаа нь аргачлал зүв болчвол тэгэл гал гарна. Үзэгчд харж байгаа тэр үн ханшаа хэлж болох юм уу? Болно шүү дээ. Үн ханш бол өөртөө нээлттэй дээ шүү дээ. Яагаад би хайрцангуй хямдар хийдэг. Нэр одоо хоёр өрөө байрны зөвхөн обоог солиход обооны одоо обоогоо хуулаад обоогоо нага цэвлээд арчиад гарах хүн 750-850 мянга гэдэг хгүй. Энэ бол хямтхан. Сайхан нөгөө түрээсийн байранд байгаа обоо нааж оролж ирсэн мөнгөө бас яс тий цааш нь далдам хийдэг хөрөнгөлүүлдэг гэдэг дээ шүү дээ. Одоо та хідэн ямар байр цэглэсэн бэ? Би 98 метр квадрат 3 өрөө байр цэглэсэн. Тэгээд сард 450 юу 4 сая 500 мянган төгрөг сар болгоно гэдэг байхгүй. Тэр мөнгийг олохын тулд өдөр алган ажиллаж штэ. Үзэгчдээ бид одоо сүүлийн үед одоо маш хурдан, шуурхай мөн одоо чин сэтгэлээсээ обэг одоо одоо маш нямбай наадаг наадгараад алтартай болж байгаа одоо нэг юм ихтэй буюу одоо батам цэцгийн талаар та бүхэнд одоо мэдээлэл хүргэж одоо ярьцлага авлаа. Шинжлэх ухааны технологи их сургуулийн инженерийн ширээнээс анхны уран бүтээлээ төрөж өгдөгөө Монгол улсын урлагийн гавья зэтгэлтэн цол хүртээд байгаа авиаслаг уран бүтээч буян дэлгэрийн пүрэв сүрэнгийн студиэр нь зочиллоо. Нийтийн дууны салбарт өөрийн гэсэн том орон зайтай түүний дууг дуулаагүй дуучин ховроо. Энэ цагийн хамгийн олон хит дууны эзэн тэрээр шинэ уран бүтээлээ үлгэдэх гээд тун завгүй явна. За сайн байна уу? За. Сайхан шинэлсэн үү та? За сайхан шинэлээ. За бид бас таныг зориод ирлээ. Утсаар ярьж байгаад. Та сайхан ярив юу студ дээр? Тэглээ. За юуны юм танд бас урлагийн гавьяас тгэлтэн юм их одоо цал хүрсэн баяр хүргээ. Тэгээд бас сайхан уран бүтээл ярий, дуу ярий гэж бодоод зориод ирлээ. За баярлалаа. Зорж ирсэн баярлалаа. За. Миний анхны уран бүтээл гэх юм бол босоо хэмэрт ирэх юм шүү дээ одоо Монгол улсын. Болдоотой гавьяч гэж чинь Болдоотрийн дуулдаг. Тэгээд тэр шинжлэх ухааны технологи их сургуулийн зааланд тэр урлагийн зааланд анх бүтчихсэн дуу байгаа. Одоо энэ ард энэ уран бүтээлчдийн зураг үү шүү дээ. Одоо энэ нэгэл бүгд л таны одоо зохиосон дуусан хамтарч уран бүтээл хийсэн хүмүүс байна дээ тийм ээ. Миний анхны дуу бол юу шүү дээ. Одоо анхны Монголын Монгол төмө олонд төрсөн дөө санахгүй л гэсэн юм аа гэж. Цэрэн болтой юм. Санахгүй л гэсэн юм аа. Тийм, манай буян жаргалд дуулдаг. Тэгээд буян жаргалын дуучин бол 2 жилийн хугацаанд одоо FM радиог хэрэгүүлж ирэн хийтийг бол эзэгжүүлсэн тийм сайхан дөө. За тэрний дараа манай дөө гэдэг одоо манай Мөнхбат. Скватер аймгийн харьяат манай дуучин Мөнхбат, Хандбаатрын Мөнхбат. Манай дөө гэж дуу маань бас их Монгол төмнөгийн байлданд агуулж илаа. За тэгэл одоо тэрний дараагаар манай ахын сэтгэл гээд одоо борхогийн Батуулд гавьяти. Аа нөгөө амар тайвангүй шүлэг үү? Үгүй. Шийрүүч амтсан шүлэг ахын сэтгэл гээд энэ сайхан. Дүү их хайраар өсгсөн гээд. Дүү их хайраар өсгсөн гээд. Тэгээ тэр дуу хийт болж ийлээ 2008 онд одоо би өсгөө авраг Батхоёр өтөрч одоо бас нөгөө Батхоёр харцаг өтөрч их сургуулийн найзууд шинжлэх ухааны технологи сургууль сурч ирсэн. Тэгэл хоёлаа одоо хүртэл сайхан найзлж байна. Тэр дуугаар л одоо бас Ах дүү хоёрын бас нэг сэтгэхүү гэдэг одоо сэтгэл зүв гэдэг юм бас ингэж харуулсан юм сайхан дуу. За тэгэл тэрний дараа бол ингээд өргөжилсэн дөө одоо тэрний дараа манай Төрмонтх дуучны сайхан гэдэг дуу бас төмөө олонд хүрчээ лээ. За тэгэл тэрний дараа чин Бондгорын миний найз амжилт төгсөн тэр гээд тэгэл Жимсээгийн зүрхний уянх гээд манай төмөө үлзий дуучны аавда За наран туя эрдэнэ цэцэг гавьяат төрүн чи эрхэн таныга хайрлаа гэд. Олон гой дуунууд бид одоо сүүлийн залуучуудын бол маш их олон гой дуунууд. Манай энэ сахиа гэд дуучин байна. Манай сахиа дуучин чи өвөр Монгол ийн дуучин. Одоо Сэмхэн дурлал гэд бас нэг сайхан дуу. Заамныхаа товчиг задгайхан тавих. Тэний аюу гэ тий. А гих мэтслийн гэд их олон дуу байгаа. Засри мандам айгу
хорвооч юм үртэй хэнтэй сайхан хорвоо дэмтэй тустаа сайхан хорвоо мэдтэй тустаа сайхан хорвоо гэдэг би мэдтэй тустааг ин цагаан сар болж байгаа учраас бас тэм болондоо зориулаад бол. За байла. Хорвоо дараг мэдээ танилцуулъя. За монголчуур шинийн 15-ны дотор багтааж засал номо хийлэгдэг уламжлалтай. Тэгвэл үнийг бурхны шишинд хүний өөрийн сүсэг бишрэлтэй холбоотой зүйл гэж тайлбарлалт юм а. Хүн гэдэг амьтны сэтгэлдээ юу тэж явна тэр нь биелдэг гэж үздэг учраас сайн сайхан зүйл санаж бодож явбал тэр нь өөрөө хийж байгаа бишлэгэл засал болж тэгшэрдэг гэж үздэг байна. Яагаад ер нь шинийн 15-нд амжиж багтаж засал хийх ёстой гэж заасан байдгийг ер нь засал хэр ер нь ямар өчртэй юм бэ? А хаврын тэргүүн сарын одоо шинийн нэгэн шүү дээ тийм шинийн нэгнээс шинийн 15-ны хоорондлогоор бурхан багшлал бол өөрөө өнтер эрд туйлгаан үзүүлж бурхны шашнаан бол ихэд дэлгэрүүлсэн ийм өдрүүд байдаг. Шинэ жил гарлаа заслаа хийлгээ гэхээр мохор сүсгтэй ич хэдийн юм шиг юм тохиолдох юм шиг бододох юм дор бүрний ажилла хийгээд одоо эрүүл зүг амьдраад явхад болов юм шүү. Заавал тийшээ очиж засал ном хийлгэн гэж ярих юм үед ингээл одоо нэгнийхээ сүсэг бишрэлийг одоо үгүй хийх унтраах гэх мэт шлийн юмнууд ажиглагтаад байдаг л та. Тэгэхээр хүн болгон харилцан адилгүй хүн болгон шашин шүтлэгтэй шүтдэггүй те сүсэг бишрэлтэй бишрэлгүйгээд байдаг. Энэ тал дээр та жоохон бас манай үзэгчдэд зөв ойлголтыг өгөөч. Засал хийлгэх нь гэхээр бас юуг засгаад юм гэдэг юм уусаа бодоод идэв шүү дээ. Одоо ингэ гэдэг юм байна л да. Сар дэлхийг тойроод явж байхдаа ингээд од болгоны байршил дээр очиж нэг хоног өнгөрөөд явчих. Тэр болгоны одоо тэр одоо яадгийн орчин цагаар ирвэл тэр одоо сорон зоорны таталцал маталцал байдаг юм яадгийн те. Тэрнээсээ болоод тэр хүмүүс амьдралд нөлөөлөл үзүүлдэг юм байна. А тэрийг болохоор энэ номоор ингэж ингэж заснаа гэд гараад ирсэн байгаа юм л да. Нэгт. Хоёр дахь нь одоо эн чинь бурхны шашин чин өөрөө сэтгэл судал байхгүй ер нь бол сэтгэл судал. Ерөөсөө л энэ би хэл хоёрыг чи өдөрдөд байгаа юм сэтгэл гэдэг юм байна. Сэтгэлээ номхотгосноор хүн болвол яах нь өгвөл гэгэрэлд хүрдэг юм байна гэдэг. Ингээд өөр одоо тэр 6 жилийн хатуужил өвдсэд одоо тэр бодгая буюу одоо төрчдөн очирц судал гэж байна. Энд бол гэгэрсэн байж дээ. Ингээд л бол өөрөө бол бүх сэтгэлээ номхотгоод хорон муу сэтгэл болгоноо дарахад тэрэнд нь бол зөрүүлээд эрдэн болгон төрсөөр байгаад бурхан багшлал гэгэрээд сэтгэлээ номхотгосон номхотж гэгэрсэн байна. Бурхан шүтснээр буруу үйл хийхгүй л гэж боддог юм. Ер нь хүн зөв юм сэтгэл зөв үйлийг бодож явснаар буруу үйлийг хийнэ гэж байхгүй. Буруу үйл хийвэл үйлийн үрээс зүгтэх газар үннийг хэлгээр хааш байхгүй. Энэ гаригийн нөлөөл дэлхий дээр буга дэлхий дээр амьдсан амтан болон нөлөөлдөг учраас энэ нөлөөллийг бууруулах, энэ нөлөөллийн сөрөг нөлөөллийг зөөлөх ийм үндсэн дээр л засал хийлэг гэж байгаа юм аа. Тийм учраас заслаа хийлэгдэх хүн бүхэн хангай дэлхийдэн төрсэн газар таа байн залбирч ингэж өвөл тэгэл бидний үс сайн сайхан саа дотгоргүй амьдрал нь нэлбэн хангалуун ажил үйлс өөдрөө сайхан байна гэсэн ийм билэгдэлтэй юм аа. Арабын нэгдсэн Эмират улсын Дубай хотноо болж байгаа дэлхийн засгийн газруудын дээд түвшний уулзалтын үеэр Монгол улсын засгийн газар шилдэг манлайллын шагнал авчээ. Инновац суурилсан цахим шилжилтийн ажилд олгодог уг шагналыг олгосон үндэслэл нь Монгол улс олон улсын хэмжээнд үнэлэгдэх тэргүүн туршлагыг их орондоо амжилттай хэрэгжүүлсэн гэж үзсэн байна. За зохион байгуулагч талын урилгаар манай улсаас засгийн газраа төлөөлөн цахим харилцаа холбооны сайд учрал олон бусад албаныхан оролцлоо. Энэ шагналын засгийн газруудын шин технологи инновац суурилсан цахим шилжилтийг амжилттай
үр дүнтэй хэрэгжүүлсэн шилдэг туршлагад олгодог Монгол Улсын Эдийн Засгийн ерөнхий сайд Оюу Эрдэнэ Манлайлалдор хэрэгжиж байгаа шилэн ажиллагаа ил тод байдал цахим үндэстэн ийм Монгол санаачлалын хүрээнд төрийн үйлчилгээг иргэнд ойртуулах хэлбэршүүлэх нээлттэй ил тод болох чиглэл гаргаж байгаа үр дүн олон улсын хэмжээнд тэргүүн туршлах хэмээн үнэлж байна. Шанхайгийн дээд түвшний уулзалтанд Монгол Улсын Засгийн газрыг төлөөлөн оролцож байгаа цахим хөгжил харилцаа холбооны сайд учрал Арабын нэгдсэн Эмират Улсын ерөнхийлөгч ордны хөгжлийн болохын газрын дарга эрхэмдээ танхүү шейх Диабин Мухаммед бин Заид Аль Нахьянаас гарт авлаа. Монгол Улсын ерөнхий сайд Усан намсран Оюу Эрдэнийн Манлайлалдор цахим шилжилтийг эрчимжүүлэх ажил өнгөрсөн 4 жилийн хугацаанд хурдстайгаар өрнсөн. Үүний үр дүнд нэгдсэн үндэсний байгууллагын цахим засаглалын индексээр манай улс 18 байраар урагшилсан. Энэхүү нэр хүндтэй шагналаар Монгол Улсын засгийн газрыг шагнахтаа засгийн газрын ил тод байдлыг өндрөөр үнэлсэнд бид туйлын их баяртай байна. Өнгөрсөн хугацаанд шилэн ил тод байдлыг хангуулахаар шилэн говмын нээлттэй мэдээллийн санд 970 гаруй мянган мөр өгөгдлийг боловсруулж засгийн газар төр цаашдаа шийдвэр гаргахдаа энэхүү 975 мянган мөр өгөгдлийг биг дата хэлбэрт шилжүүлж хамгийн одоо шинжлэх ухаанд шийдвэр гаргах нөхцөлийг бүрдүүлсэн мөн төрийн үйлчлэгийг иргэдтэй ойртуулах чиглэлээр төрийн мэдээлэл солилцооны систем e-Mongolia-г ашиглалтанд оруулж 3 жилийн хугацаанд e-Mongol төрийн мэдээлэл солилцооны систем маань 1.8 сая хэрэглэгчтэй болсон байна. Энэ ондоо багтаагаад e-Mongol 4.0-ыг олон нийтэд танилцуулахаар ажиллаж байна. Цахим хөгжлийг дэмжих салбарын 5 хуулийг батлан гаргаж, хууль эрх зүйн болоод технологийн дэвшлүүдийг амьдралд илүү ойртуулахаар олон одоо сорилт бэрхшээлүүдийг давж байгаа сайн туршлагуудыг маань бас өнөөдөр энэхүү шагналаар баталгаажууллаа. Мөн үеэр учралсайд Арабын нэгдсэн Эмират улсын Химэл оюухан цахим эдийн засаг зайны хөдөлмөр эрхлэлийн асуулт хариуцсан төрийсэд Омар Султан Аль Аламата өнгөрсөн 11-р сард хоёр талын уулзалт хийж Химэл оюуханы салбарт хамтран ажиллахаар төхөрсний дагуу Химэл оюуханы салбарт хамтран ажиллах санамж чигт гар хэсэг зурлаа. За энэ удаагийн дээд түвшний уулзалт нь Бүгд Найрамдах Түрк улсын ерөнхий сайд, Бүгд Найрамдах Хүндэт улсын ерөнхий сайд зэрэг 20 гаруй улс төрийн засгийн газрын тэргүүн 300 гаруй сайд технологийн салбарын нөлөө бүхий бизнес эрхлэгчид бүхий 4,000 гаруй төлөөлөгч оролцож байна. За нүдэж нунтаглаад цай чандаг амтад гүрч ногоон цай савлгаатай болсон сонирхолтой түүхийг үзэгч танд хүргэе. Агтай сайхан цай буцлахж уусан хүний ядаргаа тайлагдаг энэ цайны ашиг шимийг алдагдуулахгүйгээр хэрхэн савлах вэ гэдгийг нэгэн эрхэм бодож олжээ. За бодол нь ажиллаулж гүрч ногоон цайг хэрэглэхэд түн амар болсон байна. Үй уламжлан хэрэглэж ирсэн дугуй болонтай ногоон цайг бархал аль бүхэн хэрэглэдэг. Монгол орны өнцөг булан бүрт бүр хэлийн чандтач монголчууд хэрэглэж байдаг хизээний салдартай энэ цай хэрэглэхэд амар хэлбэр болоод 20 жилиг үджээ. Уур нүдгүүрэ тажигнуулан нүддэг байсан дугуй болонтыг үерүүлж жижиглэж савлсан түүх их санам. Их эртэж өглөө бүр ар араасаа уур нүдгүүр алах төшөө тажигнуулан цайга нүдэх дээд доод айлаас үүдэлтэйгэж Стимо компаниг үүсгэн байгуулагч базар архичаа ярьж байсан удаатай. Залууч байж, унтаж амармаар байдаг, уур нүдүүрэ тачигнаад байдаг. Аргаа барахтаа ерөөсөө л энэ цайг нүдэд савлчихыг гэсэн санаа төрсөн гэлээ. Нүдэж жижигэлсэн энэ цай худалдаанд гараад 20 жил болж байна. Дээд доод айланч цайга нүдэх шаардлагагүй болсон. Унтахыг хүсдэг базар орогчаач өөрөө 5 цаг цэрдэг болсон. Одоо тэд орцсондоо гэрийнхээ ойролцоо хаа нэгтээ тааралдахтаа хин хинтэн тустай явдал болсныг дурсаад хөнгөн хөвгчлдөд авдаг гэлээ. Аль бүхэн шахуу хэрэгэлдэг гүрч ногоон цай та ний нэрлэж үд саншснаар дугуй болонтай энэ цай таны амны цангаа гаргаж альжаал ядаргааг тайлдаг гэдгээрээ тун онцлогтой. Өөрүүлж жижиглээд фильтртэй болгосон энэ цай сүйтэй будаатай цай, баншитай цай гэж чанж бэлтгэхэд нэн тохиромжтой. Цайны шарыг шүүх шаардлагагүй таны ажлыг хөнгөлж байгаагаараа онцлог юм. Үзэгч та бүхэн дотоод мэдээ танилцууллаа. Хөтөлбөр хэсэг хурмын дараа сониучаар хуудасаар үргэлжлэнэ.
Цаг үлбэрийн сонирч чар уудсаар эргэж байна. Үндэсний дээд лигийн плей-офф тоглолтын үеэр тамирчид асуудал үүсгэсэн. Тоглолтын эд дундуур бие бинийгээ элдвэр хийлж бүр нэгнийг авч шийдсэн бичлэг цахим орчинд тархсан. Тэгвэл энэ үйл явдлаас улбаалж тамирчид ивитэ байх уриалга гаргажээ. Спорт гэдэг хэдий өрсөлдөөн хэдий ч хил хязгаар зан заншил арьс өнг хамаарахгүй тоглолдог дүрмтэй лээ. Сонирч чар уудс энэ сэдвийг хөндлөө. Хэрхүү гайхамшигт спорт юм. Зарчим дүрм тодорхой. Талбай дээр ч талбай гадна ч бид нэгнээ хүндэлнэ. Хүртээнчтэй байдал хэнийг ч ялахгүй байх нь бидний нэрийн утс. Бид тоглолт бүрд шударга өрсөлдөхийг илэрхийлдэг. Талбайд бид ялгарлан гадуурхахгүй. Бид зөвхөн аяас чадвар хүч хөдөлмөрөөрөө дэлсэн зүтгэн. Бид альваа ялгарлан гадуурхалтыг үлдвчнэ. Сасан бөмбөгийн талбай, бөмбөг, зарчим хэнийг ч ялахгүй. Бид бүгд тэгш эрхтэй. Бид бүгд тэгш эрхтэй. One court, one ball, one basketball family. Never discriminate. Together, we stand equal. Гинтэрэг зуршлаа сурлын сэргийлэх тухай хуульд альва зуршлийн мэдээлсийн иргэдэг урамшуулах залт бий. Үүнтэй холбоотой урамшуулын журам 2023 онд батлагдсан. Тэгвэл технологиовд хийгдэж байгаа ажлууд бүрэн дуусны дараа зуршлийн талаар мэдээлсийн иргэд урамшуулах боломжтой болно гэж тээврийн цагдаа ганцраас ярьчихна. Засгийн газрын 47-р тэмдэглэлээр сангийн сайд, хууль зүйн дотоод хэргийн сайд, цахим хөгжил харилцаа холбооны сайд нарт e-police application-ыг ашиглан зам тээврийн осол альва гинтэрэг зуршлаа сурлын сэргийлэх илрүүлэх ажилд идэвхтэй оролцсон иргэн хууль этгээдэд урамшуулах тоглох эрхцээ орчны бүрдүүлэхийг үүрэг болгож ирсэн юм а. За ингэснээр зурчлын зургийг авч илгээсэн иргэд урамшуул авах иргэн бүр замын хөлхөний дүрмийгч олон нийтэд мөрдүүлэх өөртөө ч баримтлагдах болно гэж тооцолж ирсэн юм. За гэхдээ үндшгүүлт төртө хандаж хин хүний явуулсан зургийн дагуу урамшуул олох бас зинзүүртэй хандахаар зохион байгуулалтаа ажиллаж байгаа гэж мэдэгдэж байна.